Цусан өшөө түүхэн өгүүлэг. (1399 оны өвлийн эхэн сарын 1-нд тунгалаг өглөө уул хангай тал хөндөй битүү цагаан цасан хүнжил нөмрөн цавцай. Алтрангийн нарны туяанд цасны ширхэг болор шилний буман талст адил гялалцсан. Нүргсэн зөөлөн цас мордийн туурайнд тувуудсаад их хөндийн хязгаар алдран цэлийж тэнгэрийн хөхөмдөг хаяа руу урсах мэт шурган оджээ. Цагаан мэлрэг цэцгийн өнгөөр цавцаан цайрах уужим хөндийг хэсэг мөртөн хадруулна. Элбэг нэгүүлсэгч хаан ойрдын хуухай дайв нартай анд гарсан нь энэ юмсанч. Шин цас нүдгэл буулна. Чухам хүү амьсгалд хэртэм цагаан цасан дээгүүр ангийн мөр бичиг адил дурайхан нэн тод ажив. Нум саадаг агссан тэд хөндийг хөндлөн гатлаа. Армаг тарамаг модод уулын хормойд хүрэх үеэс цасан дээр часулаан цус ганц нэгхэн туссан дэндүү тод. Элбэг нэгүүлсэгч хаан их дээлт цагаан буурал морныхон амыг ангалцтал татан зогсож мөнөөх цусыг харснаа. "Зяахөө хуухаа даа юу чи сонс. Энэ туулайн мөр цусыг харж байгаа байз. Юутай хуц тод өнгөв. Ийм цас шиг цагаан царайтай, энэ цус шиг улаан хацартай говцглэн технэр хаана байна? Чи мэдхүү. Хэрвээ мэдэх ахвал хайж олж ир" гэвэ. Уухаа даяв эмээлийнхэн хярыг алгааран илснэ хувин шар нүдээ чи хийлгэн инээмсэглээд. "За хаан там минь өчүүхэн боол миний үгийг болгоон сонс. Ийм гоо имийг би сайн мэдэх бүлгөө. Таны төрсөн дүү хар хууцаг тайжин гэргий өлцөйт гоо бол жухамл цас шиг цагаан царайтай цус шиг улаан хацартай нэгэн билээ. Энэ өнгөч түүнийг яахан гүйцэн. Тэр өлзийт болвоос маш говцглэнд хатан гэдгийг их хаантан мэддэггүй юм уу гэв. Элбэг нэгүүлсэгч нумарсан хар хөмсгөн зангидн том дуугаар. "Бэ санахгүй байна. Чи сүрхийн үдтэй хүн аж. Даруй явж тэр өлзийт хэмээгчийг авчирч миний хүслийг биелүүл. Тэгж чадваас би чамайг чин сан болгож дөрвөн ойрдыг захируулъя" гэж хэлээ. Морныхоо амыг эргүүлэн өргөөнийхөө зүг довтлогов. Уухаа даяв хэдэн хүний хамт хар хууцгийг отож байгаад дагуулынх нь хамт харман алж гэрт нь тавхин ирэв. Хуухайгийн үгийг сонссон өлзийт гоо дуу алдан цочирдоо. Ямар нүгэлтэй үг. Элбэг нэгүүлсэгч хаан хамгийн дээд хаан босуу. Гэтэл яахлаараа бэр дүүгэн үзий гэдэг байна. Энэ ямар олиггүй босчор явдал. Миний нөхөр хунтайж энэ дэлхийгээс ангиж ирж надаас салан одоогүй. Амьд сэрүүн албаа хашсаар байгаа билээ. Хааны би хар нохоо болж ухаан санаа нь мунхарчлаа гэж юу? Ёс бус муу яр байгаа та гэж нулимс цэйлэгнүүлэн хасын царайнд сайгаад ирэв. Нөхрөө алуулсан өлзийт хатан хүчээр баривчлагдан элбэг нэгүслэгчинд хүргэгдэжээ. Тэнд очихдоо 3 сартаа жирэмсэн байлаа. Өдөр хоног өнгөрсөөр бүлгөө. Уухаа даяв хааны амлсныг нэхэмжлэхээр элбэг хааныг ирэв. Өвлийн адаг сарын хуучдаар ажгүй. Түүнийг ирэхэд хаан анд яваад эзгүй байлаа. Хуухайгийн нэрснийг дуулсан өлзийт гоо ордон дээрээд хааныг хүлээж бай. Хөдөө хөсрөвэж яахан болно гэж түүнийг дуудуулав. Өлзийт хатан их л урайлгахнаар хуухаа даяв өргөөндөө залан тухлуулваа. "Та их буянтай хөө. Адгийн муу биеийг минь эрхэм дэд болгов та. Юун дийн оройтж ирв. Тайжин хатан байсан өчүүхэн намайг хааны хатан болгож өндөр суудалд хүргэснийг чинь мартах аргагүй. Та минь энэ аршааныг таавааран хүртнэ. Хаантан удахгүй морилно. Ачлан санах арх минь таны таалалд нийцэх болтугай" гэж хэлээд том гарын хашаыг дүүрэн сарахад мэлтэл зүүлэн барив.
Өмнөх ширээнэ том гүцтэй сархад тавилаа. Хуухай дайв мөнөөх хідэнээс дараалан хүртээд согтоод унав. Өлзийт шамбайлан хөдөлж өөрийнхөө хөшгийг татаад олбог дэвсгэр дэлгэж түүнийг орон дээрээ гаргав. Өлзийт тэр дарив мөр амаа майжин үсэг эзгээ өгтэн зулгааж сул тавиад хаан руу хүн явуулжээ. Яран сандран ирсэн элбэг нэгүүлсэгчийг дөнгөж босго алах магц Өлзийт гоо хатаг нулимс асгаруулан байж хаант минь та хар энэ дайв чинь ёсгүй самуурлаа намайг ингэж урж тас чин хүчээр эзэмдэв хэрхийг хаан мэдтгүй гэв. Энэ үеэс дайв гэнэт сэргээд хэрэг бичсэнийг мэдээд мордон зогтов. Хаан сумаан шүүрэн авч түүний нас харав. Хүйтэн агаарыг зүсэн шунгэнсэн сум дайвын ард зоонд шунхын тусаж сөмхрийн шигдэн оров. Дайв тас гэдрэг саван унахад садарсан хүрэн цус цасан дээр асгаран бялтжээ. Түүний урт бие хэд эвгүй мөрчгөнснаа хөшиж орхив. Зөөлөн лавсах цас айдас хурсан нүднийх наягийг төдхөн дарав. Хуухай дайвын зооных нь арсыг элбэг нэгүүлсэгч хаан өвчүүлэн Өлзийт хатанд өгчээ. Хэдийгээр би энэ заяанд төрсөн боловч эрийнхэн өшөөг авч чадлаа. Би хийх ёстойгоо хийв. Намайг алах хэсэг чинь хаан таны эрх тааллаараа болгох. Өлзийтийн үг энэ байлаа. Хаан түнд гар хүрсэнгүй. Удалгүй хуухай дайвын хүү Батуулаад чин сан зэрэг сойрхжээ. Тэрч байтугай их хатнаасаа төрсөн самар гүнжээч түүнд өгөв. Хаврын нэгэн хуйсгнуур салхитай саарл өдөр элбэг нэгүүлсэгч үхлийн шарх авч хэд хоног тарчлаад нас барав. Энэ аимшиг таллахыг Батуулаа үйлдэж цусан өшөө авсан нь тэр болоо. Ёс бус үйлдэсний учир гэсгээл цээрлэлд өртсөн 40 хүрээгүй насндан алуулсан элбэг нэгүүлсэгчийн энэ бараан явдлаас хойш Монгол ойрдын хооронд анж идэгшгүй шарах адил гүнзгий ан цав гарсан болов. Эд хөрөнгө олбог суудал эрх мэдлийн төлөө үхэлдэн тэмцэлдэх гэдэг үний хорвоогийн нэгэн гутам шиг буюу. Иймэрхүү цус таллаг аимшигт явдал шинэ зууны эх оронд минь гарсаар байгаа юм биш байз. 600-ны тэртээд ийм нэгэн эмгэнэлтэйч гэхүү аимшигтайч гэхүү аллаг Монголын түүхэнд болоод өнгөрснөөс улбаалan түүхэн баримтад энэхүү өгүүлгийг 17 дугаар жарны усан луу жилийн өвлийн тэргүүн сарын шинийн 5-нд хүн чулууны хонхор буюу Эдүгээгийн Улаанбаатар хотын зүүн хойно орших Хандгайтын амнаа бичгэл байна.